Миний охин. Баяртай. За. Аав аа, монголчууд түүхээ сонсох уу? За, тэгээ. А Монголын хаан ширээний төлөө тэмцэл энэ олон хүчирхэг хаадын угсааны өрсөлдөөний талбар болсон ийм гонигт үе бол энэ үеэс хойш эхэлж байгаа юм. Лэгдэн хаан нас барсан үеэс хойш эхэлж байна. Ийм юм байдаг аа? Есөн хаан, Батмөнх Даян хаан, Монголын түүх ээ гэж гоё юм аа. Монголчууд цахим түүх аян замдаа их түүхтэйгээ хамт автомашины MP3 худалдаанд гарлаа.